Монгол улсын нийт хүн амын 6.8% ахмад наснууд эзэлж байна. Харин 60-аас дээш насны 151.2 мянган иргэн аж төрж байгаа. Эдгээр тооноос харахад Монгол улсад дундаж наслалт байгаа зөвлөлтэй ахмад наснаа тэр дундаа өндөр насны цөөн байдаг нь харагдаж байна. Гэтэл тэдний нийгмийн байдлыг авч үзвэл ихээхэн эмгэнэлтэд дүр зураг харагддгийм. Нийт ахмад наснуудын 27.8% нь орон сууцнд, 65% нь гэр хорооллолд, 7.7% нь орон гэргүй амьдарч байна. Мөн нийт тэтгэвэр авдаг ахмадуудын 60% нь тэтгэврийн доод хэмжээ буюу 180 мянган төгрөгөөр бүтэн сарыг аргацааж байна. Гэтэл одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийн 27-29% нэмэгдчихэд байгаа. За ахмад насны 94.5% тэтгэвэр 1.4% нөхөн алгуур авч байгаа. 2010 оны байдлаар нийт 12.5 мянган ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй байгаагийн 62.7% нь хотод, 37.3% нь хөдөөд, за тэдний 40% нь хөдөлгөөний, 24% нь харааны, 18% нь сонсгол хэл ярианы, 6.3% нь сэтгцийн хөгжлийн бэрхшээлтэй байна гэсэн дүн мэдэмүүн нэгтгэгдсэн байна. Энэ мэд улс орны бүтээн байгуулалт түүхэн үйл явдлын гэрч болсон ахмад үеийнхэнд маань нийгмийн болоод эрүүл мэндийн олон хүндрэлтэй асуудлууд тулгамдаж байгааг харгалзан үзэж, Монгол ардын намаас ахмад насны талаар төрөөс баримтлах бодлогын бичиг баримтыг боловсруулсан байна. Улс орныхоо хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулсан гавьяатай ахмадуудын эзэмссэн мэдлэг, дадлаг, ур чадвар нь нийгмийн баялаг болон нөөцлөгдөж байдаг учраас тэднийг баялаг бүтээгч хэвээр байлгахыг олон улсын хэмжээнд чухалчилдаг байна. За түүнчлэн шаардлагатай тохиолдолд нийгмийн халамж, дэмжлэг туслал цаа авах эрхтэй гэсэн байдлаар төр бодлогоо чиглүүлэх нь оновчтой хувилбар юм байна гэж ардын намынхаа үзсэн байна. За өнөөдөр болсон нээлттэй хэлэлцүүлэгт тусгаар тогтнолын орны хурлын тахмыг дүүртэл за бүр суудлаг болтол олон наснууд цуглсан байсан нь энэхүү асуудал ихээхэн хүлээлт үүсгэсэн байсныг харууллаа. Тус хэлэлцүүлэгт намын дарга, ерөнхий нарийн бичгийн дарга, бүлгийн дарга болоод за тус ажлын хэсгийг ахалж байгаа улсын хурлын гишүүн номтой баярнаар оролцсон юм а. Ахмад наснууд маань тулгарч байгаа асуудлууд үнэхээр том байна. Өнөөдөр зохицуулж чадахгүй юм чи ирээдүйд өснө нэмэгдэх ахмад насныхаа насандаа уучрах олон асуудлуудыг шийдвэрж яагаад чадахгүй. Тэгэхээр энэхүү хилцүүлэг бол цаг үе олсон, магадгүй бас харьцангуй хоцорсон ч гэсэн зайшгүй төрөөс ахмадын талаар баримтлах бодлогыг эхлүүлэх нь зөв болсон гэж бид бас үзэж байгаа юм аа. Нэгэн харамсалтай түүхийг эргэн санаа. Монгол улсын ардын жүжигчин дамчаа гэсэн ард түмнээ соён гэгэрүүлэх их хүлсэд насаараа ажиллаж хөдөмсөн эцэст амьдралынхаа сүүлчийн мөчүүдэд өөрөнгө гих орон гэргүй амьдралаа үдсэн харамсалтай түүхийг бид бүгд маш сайн мэднэ. Төр түмнийхээ хайр үнтгэлийг хүлээж төрийн эрхэмтэй шагналуудыг хүртсэн ахмадууд маань иймэрхүү байдалтай байхад игэл олны төдийлөн сайн мэдхгүй мянган мянган ахмадууд хаан толгоо орогдож өдр хоногийг хэрхэн өнгөрөөж яваг төсөөлөхөд туйлын бэрх байна. Ахмад наснуудаа зориулсан орон сууцны тусгай бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэх онцгой шаардлага байна. Үүнээс өөр арга зам үгүй. Одоогоор хэрэгжиж байгаа холбогдох хууль эрхцээ бичиг баримтууд ахмад насны асуудал тодорхой хэмжээгээр тусгагдан хэрэгжиж байгаа боловч хоорондоо уялдаа холбоо муутай, ахмад наснд халамжлах байр сууриас түлхүү хандсан байдалтай байдаг байна. Үүнээс шалтгаалan ахмад насны хөдөлмөр эрхлэлт, орон байр, ах хүй нөхцөл, эрүүл мэнд, асаргаа сувилгаа, нийгмийн амьдралд оролцох оролцооны төвшин доогуур байгаа нь нийгмийн тулгамцсан асуудал болоод байна гэдгийг ахмад наснууд онцолж байна юм а. За тиймээс бүх талын хэрэгцээ тулгуурласан нэгдсэн бодлогоор салбар дундын үйл ажиллагааг уялдаа Ахмад насныг нийгмийн идэвхтэй гишүүн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулагч болгон өөрчлөх хэрэгтэй байгаагч хэлж байсан юм. 12 оноос 13 он хүртэл бид бүгдийн тэтгэр нэмэгдсэн үгүй. Тэгвэл бүх юмны үн нэмэгдсэн. Тэтгэр нэмэхгүй байгаа асуудал. Тэгэдээр энэ дээр би нэг хоёр юм хэле. 2013 онд дулаан үн нэмэгдсэн. 5000 төгрөг, 5000 сар үржив. А цахилгааны үн калват бүр нь 5 төгрөгөөр нэмэгдсэн. За махны үнийг таавд бүгд мэдж байгаа. Хан махны үн буурсан гэж байгаа тэнгэр татсан. Дараа нь энтэй холбогдоод одоо бидний талхны үн юу вэ? 600-аас нь 900 төгрөг болсон. Тэгэ хэдэн хуваар нэмэгжээ. Бол одоо яах вэ? Сонгуул болох төлөв зэрэг бидний хүндтэй улсууд болдог юм байгаа. Энэ сонгуулд одоо бидний нэр саналыг авах санаатай л одоо их өндөр үнэтэй болдог байх. Сонгуул өнгөрчихтэй зэрэг л бид чинь ерөөсөө тэгээд үнсэн тайсан шалт шиг л болоод тэгээд үлддэг ийм л замаар явж ирлээ шүү дээ. Одоогийн амьдарчугаа энэ ахмадуудын 70 орчим хувийн энэ тэтгэврийн доод хэмжээ авч байгаа маа.
Тэгвэл манай хорон дээр бол 64.7% тэтгэврийн доод хэмжээ авдаг юм байна. Тэгэхээр энэ бол ер нь ямар ч соёлдсон хөгжилтэй орнуудад орны иргэн харж үзэхэд бол сэтгэл сэрдхиймээр одоо ийм тоо байдгийг манай энэ намын одоо их хурлдах гишүүд анхаарасаа. За Ахмад настуудыг төрийн бодлогоор дэмцнээр эдийн засаг нийгэмд хүн амын насжилтаас үүдэн үзүүлж болзошгүй сөрөг үр дагавраас урьдчилан сэргийлж чадна гэж үзэж байгаа талаар намын удирдлагууд хэлж байлаа. За үүний зэрэгцээ ахмадуудын орлогын их үүсвэр болсон тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх, амьдрах нөхцөлийг сайжруулах, эрүүл мэндэд анхаарах гих мэтчлэн нийгмийн асуудлыг шийдвэрлэх тал дээр байнга эрх баригчдад шаардлага тавьж ажиллана гэдгээ ахмадуудад амласан. Ийхүү ахмад насны талаар төрөөс баримтлах бодлогын төслийн нээлттэй хилэлцүүлэг амжилттай болж өндөрлөлөө. Хилэлцүүлгийн уяараа настан бүрийн саналыг бичгээр авсан бөгөөд үүнийг тусган цар шинийн баярын дараагаар улсын хурлд өргөн барих юм аа.